За, hi guys. За, би одоо бэлэг зарлана гэж байгаа. Хоёр уттай бэлэг. Ер нь л нэг нэг хүмүүс авчирсан. Тэгээд би энэ жижигээс нь задлах гэж бодож байна. За, хэдүүлээ энэ одоо юу лээ чи юу лээ? Sprite мөлөө. Цэцгнүүр идье. Jelly идье. Ер нь бол би энийг байнга иддэг л дээ. Би энэ ягаан турштай. Ер нь задлаа. Ер нь бол асгach. Аймар гоё амттай. Бас тасралтгүй бичлэгээ хийж л байгаа зү. Сараад заваан байгаад байна. Гэхдээ бол амт нь гоё штэ. За, энд заяа. Би энд хамгийн дуртай нэг чи 10-аас 10 өгч энэ гоё гоё. Эндээс нь дэд өдөр энэ аймар гоё. Энэ цэцгнүүр болохоор аймар гоё. Энэ цэцгнүүр болохоор аймар гоё. Ийм хазахад ийм бохижилж байгаа юм шиг юмтай. Тэгээд энийг бүх дэлгүүрүүдээр зарж байгаа. Гэхдээ миний дуртай чи юм гоё. Би яагаад энэ бэлгэн дотор байсан гэж. За, энийг энэ одоо би бас юм хосон үзэнд аймар дургүй байхгүй. Энэ нэг сонин амттай яагаад гэдэг шүү дээ. Йоо. Би энэ хосон үзэнд арай дургүй. Йоо. Энэ цэцгнүүр шууд ходоод руу ингээ гулсаад орчихдог те. За, энэ болохоор бас жажлууртай таалагдлаа. Таалагдлаа. Энэ болохоор оноо 10-аас 5. Одоо энэ шар төрлөөс нь манготай. Ер нь бол Монголд аймар их шар төр аймар их чиртэй. Миний дуртай жимс манго. Нэр манго манго. Тэр юм. Йоо, энэ ингээд цэлцгнүүрийг задлах гэж аймар хэцүү байт юм аа. Тэгээ энэ 10-аас 6 гүрээ. Гэхдээ бол гоё гоё юм байна. Би сайхан манго дуртай биш биш ээ, манго дуртай биш, тооронд дуртай. Энэ ингээд алимтай юм байна. Би энэ дургүй, би энийг идэхгүй. За, энэ саяных болохоор ийм дөрвөн төрөлтэй байна. Би нэгийг нь идсэнгүй. Би бүр ийм алимны амттай, ногоон алимны амттай аймар дургүй. За, энэ бүгдээр нь оноо болохоор 10-аас 10. Үгүй, 10-аас 9 өгч. Нэг нь аймар сонин сонин амттай гэсэн. Одоо энийг иднэ. За, ерөнхийдөө бол энэ чинь одоо багын миний идчихсэн юм байна. Багын миний идчихсэн юм байна. Гэхдээ угаасаа ийм хөлт ийм далийн мөрөө дэгшин дэгшин. Би угаасаа нэг багтаа багын идчихсэн юм чинь энд угаасаа 10-аас 9 үгүй. Энд их аймар ялуун тий. За, ямар. За. Тэгээд саяны бичлэг бол аймар хэцүү бичлэг. За, энийг за. 10-аас 9 хүсэн те. За энэ давхар за би нэг энэний энэ эднэрийг ингээ харангуут ингээд яг гоё юм хөлдсөн юм амтад мантад гэдэг байдаг шүү дээ. За мамтай. Тэр л санаанд орж байна. Энэ яг юу вэ? Тэгсний энэ толгой молгойгүй ямар сонин юм бэ? Аа, энийг өмнө харуулах гэж ирсэн юм шүү дээ. Бүгдээр ингэ ноолдсон. Өөр төрөл гэж байхгүй юу? Наа энд 7 7. За энэ чипс авах. Угаасаа мэдэхээс. Яг нь шин ямар аймар үрсэх юм бэ? Нүд аймар өвдөө заяа. Энэ угаасаа халуун ногод гоё амттай. Энэ угаасаа 10-аас 10. За одоо ийм бохь юм байна. Бохь юм шүү. Бохь юм шиг байна. Би бохь жалмаар байсан харин. Биш биш намайг алах үү би 200. Гэхдээ энэ аймар бохь юм шиг харагдаж байна. Чихэр байна. Чихэр байна. За энэ болохоор бохь байж намайг аллаа. Ингээ бохь биш байж намайг аллаа. Энд болохоор 10-аас 2-ыг өгье. Тийм хурл. За энэ хуурамч Kit Kat байна. Хуурамч. Үнэхээр хуурамч байна. Үнэн шүү. Тэгэхээр Kit Kat ч амт үнэртэй байна. Мм сонин амттай юм бэ. Нэг Kit Kat биш юм. Би гис гис бичлэгээ дуусгахгүй л одоо миний би яарад байна. Тэ. Гис гис бичлэгээ дуусаад Google-тэй гуйсан байна. 8 10-аас 3. Эхний хар цагтаа иргэнүүдийн хамгийн сүүлийнх нь юм. Ундаа. Ийм тийм байна. Солонгос. <gasps> Нөгөө нэг ийм таван уруутай нэг ундаа байдаг шүү дээ. Тэр шиг амттай юм байна. Тэгээ би нугас 10-ыг 10-аас 10-ыг өгөх үнэн. Миний дуртай ундаа. Гоё юм байна. Би нэг бичлэгэндээ ууж ууж явна даа. Гоё юм байна. За манайхаан тэгээд part 2 одоо шууд шууд гарнаа. Тэгээд энэ бичлэгээ тэгээд дуусгая. Тэгээд баяртай. Баяртай ч гэжтэй дахиад уулзъя.